Яг утсаад байгаа чи. Чуулганы хурлтан болоогүй шүү дээ. Утсаад байгаа чи. Утсчихсан гэж юу? Би утсардаг шүү дээ. Угасан. Утсаад байл. Гүлдээ би утсардаг. Ээ нүдний булаа. Ээ нүдний булаа. Ши ям энийг шоол. Ээ боо боо. Ичг ичг ич. Ноё миний. Би. Ахаа бодом. Туй. Яг утсаад байгаа чи. Чуулганы хурлтан болоогүй шүү дээ. Утсаад байгаа чи. Утсчихсан гэж юу? Би утсардаг шүү дээ. Угасан. Утсаад байл. Гүлдээ би утсардаг. Ээ нүдний булаа. Ээ нүдний булаа. Ши ям энийг шоол. Ээ боо боо. Ичг.